Олон хүнтэй харьцаад тэр хүмүүсээсээ нэг юм гоё, намайг ингээд яг ингээд үнэхээр хүндлээд бахархаад байгаа тийм харц, тийм харилцаа хандлага, тэгэл гар барихад хүртэл тэр хүний энерги мэдрэгддэг байхгүй. Тэгэхээр өөрийнхөө яг одоо хийж байгаа ажлаасаа, олон хүмүүстэй харьцаж байгаа ажлаасаа айгүй гоё тийм таашаал, гоё юм мэдэрдэг өдөр тутамдаа тий. Одоо адаглал хамгийн сүүлд гэхэд л одоо энэ ах нь ингээд нэг сар ингээд шинэ жилийн хөтлөгч хийгээл тэнцээ чинь дор хаяж нэг шинэ жил нэг 40 хүнтэй байдаг юм уу, дээд нь 100 гаруй хүнтэй байдаг юм уу тий. Тэнд байгаа бүх хүнийг цэнгүүлж баярлуулж үнэхээр нэг оройг бас гоё аз жаргалтай болгож өгөж тэндээсээ аймар кайф таашаал авч хэдий ядарсан ч гэсэн гараал машиндаа суугаад машинаа халааж явахдаа л гоё санагдаж байгаа юм чинь. Ийм олон хүний гоё баярлуулчлаа даа. Тэгэл нөгөөх нь маргааш дахиад маргааш нь дахиад давтагдал маргааш нь дахиад өөр шинэ хүмүүстэй танилцаал тэр хүмүүстэйгээ дахиад нөгөө гоё мэдрэмжүүд өдөр болгон өөр өөр харилцааны гоё мэдрэмжүүд явж. Тэр болгоноосоо гоё таашаал аваад байгаа. Тэгээ тэрнийхээ хэрээр ч гэсэн бас олон хүний гоё нэг сайхан ерөөл мөрөөл амны бэлэг гэрээ гэдэг бол ажил ч гэсэн бас дагаад гоё бүтэмжтэй болчихдог.